нөхөр жацаг гэдэг тэр болгон хүний мэдхгүй нэгэн эгэл жирийн хүн, эдийн засгч хүн, хилчин хүн, байтлаан манай эмэргэдээс дутхгүй тийм сайхан гэгэн судар бүтээсэн тэр хүний амьдралын зорилготой нь холбоотой байх. Тэр зорилго нь юу байсан гэхээр зэрэг би яаж улуулын яманд нэг цуслантай болох уу, ундаг унаа тавтай болох уу гэж бодоогүй. Өөрийнхөө хүү одоо тэр эрүүл мэндийн дэд сайд байсан мундаг сайх Эрдэмтэн байна амарсана гэж. Түүнтэйгээ Монголын бүх хүүхдийг зүйрлэн бодоод тэгээд эдэнд би нэг харанхуй шүнж тарихынд нь гэгээ болох хатуу хүхүү амьдралын шалгалт ирсэн үед сая гарын авлага болгох ийм ном бүтээе гэж бодоод тэгээд эдтийн мөн чих ном уншаад Баттайя дээрвийхаар бол нэг 5 тэрэг ном уншсан болов. Тэгээ зүгээр үсгийн мангас ёсоор уншин зайлгаагүй. Тэндээс Эрдэнэт далайн хойгоос Эрдэнэс сувсарч байгаа хүнтэй адилхан дандаа ухааны өгөж оюуны од болсон үгсийг түүгээд тэгэхэд олсон олцон олон түмэндээ ард түмэндээ хойч үйдээ зориулсан ийм л буянтай хүй юм.